Оросын холбооны улс архитай тэмцгээр шийдсэн байна. За Оросын холбооны улсын ведомстви сонд тэмдэглэснээр энэ оны 6 дугаар сарын 1-ээс эхлээд Оросын холбооны улсад бүх төрлийн архины үнийг 30% нэмэгдүүлэхээр болсон байна. За үүнд 0.5 литрийн архиудын доотлийн үн нь 98 өрөвөл байсан бол 125 өрөвөл болох юм байна. За бүх төрлийн брэнд архины үнүүд бас нэмэгдэж байна. За брэнд архины үнүүд 165 өрөвөл байсан бол 190 өрөвөл болж нэмэгдсэн байна. За архины төрөлд ноогдуулдаг акцизны үнийг бас нэмэгдүүлэхээр төлөвлөж байна. За одоо 1 литр архины акциз ноогдуулдаг татвар нь 300 өрөвөл байдаг бол 2013 онд 400 өрөвөл, 2014 онд 500 өрөвөл, 2015 онд 600 өрөвөл болгоно гэж мэдээлж байна. За гихмичлэнгээр Оросын холбооны улсад архитай тэмцэг асуудлыг бодит ажил болгох бодит ажил болгож байна.